Тоо олон банзын өргөө мөн үү? Сууцгаа. Хөө, дуугарч байна хөөе. Юнитэлийн дөрөв дэх байрны азтнаар хэн тодрох бол? Тааж мэддэг таван хаан биш. Тамшиач иддэг тарлан буух биш. Би яаж мэдэх вэ? Танай хүрд цар өрсөлдөөд байгаа биш үү? Азгүй байвал ёоцгүйгээр зохидгол юм да. Үн мөр одоч. Ингэж. Тү. Эмо надад эцэнгээ биднээс хол бай гэж хэлээрэй. Явъя. Нуцаа юмнууд атаархсандаа тэгж байхгүй юу? Байр өччих гэж. Иш, миний муугны сууж байхад. Хөөх. Энэ чинь юу болчихов вэ? Чи муугүйлагчин Юнитэлийн таван байр хөтөлбөрт оролцохгүй байж болсонгүй юу? Наад мөрөөдлөө одоохон боль. Би чамайг жин цай яваад байвал хашаа байшин болтугай авч өгье гэж хэлсэн биз дээ. Харамсалтай минь. Би өөрийн азыг үзэж энэ шударга хөтөлбөрт оролцъё гэж бодсон юм. Хэрвээ оролцож болдоггүй юм бол би эндээс зайлаад ирье л доо. Чи зайлаа хаа олддгийг? Халх дөрөв шав тав хүй мандлын дэвжээнэ хаа ч гэсэн Юнителээс сүлжээ барьдгийг мэдэхгүй юу чи? Таван байр гурван хөтөлбөр үргэлжилсээр Юнителийн хэрэглэгч 3000 буюу түүнээс дээш нэгжээр дансаа тэнэглээд туулгалынхоо хөвөөнд байрлах иж бүрэн тавилгатай цахилгаан хэрэгсэлтэй цоо шинэ байрны эзэн болох боломжтой. Дөрөв дэх байрны тохирлыг Монголын үндэсний олон нийтийн телевизээр шууд дамжуулна. Таван байр хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлэгч Unitel Group.